Өнөөдөр Монгол Төв Саатны хөгжмийн судлалын хувьд эртний түүхэн археологи олдвартай холбоотой хөгжийн зэмсгүүд маш зөвхөн энэ бусад улсуудыг харьцуулах юм бол бидний 3 төрлийн археологи олдвар байна л да. Өнөөдрийн байдлаа бодит байдлаар Алтай ятгыг дахин нутгшуулах олон олон шалтгаанууд бол байгаа. Яагаад гэвэл нүүдэлчд бол оюунаас оюунд түүхийг авч уламжлаж явсан бол яг ийм бит хөгжмийн хэмжээнд бол бас тийм эртний түүх бит ийм олдрууд нь бас байхгүй байгаа гэнэ л да өнөө цаг үед. За тэгээд Алтай ятга маань өнөөдөр дахин сэргээгдэж олон төмөр дүүсцэнгээд нийт 14 жил болсон байна. Энэ хугацаанд Монгол улсын шуудангийн марканд мөнхрлөө, Монгол улсын гадаад паспортын 37-р зүйл дээр Алтай ятга маань бас Монгол улсын соёлыг төлөөлж орж ирлээ. 1500 жилийн өмнөх соёл хэдэж ч гэсэн өнөө цагт дахин сэргэж байгаагийнхаа хувьд Алтай ятга өөр нь олон олон онцлогуудыг нөлөөлчдийн соёлтойгоо холбож дахин дүүрсэж байна. Алтай ятгын тахилхын өдрийг олсонгох бол бас өнгөрсөн 3 удаагийн тахилхаар авд үзэх юм бол голдуу зуны ихэнх сарда ихэнх сарын 9-нд сонгогдод дээдэг 5 сарын 24 голдуу таарал байдаг байлаа. Энэ удаа 5 сарын 30 гэдэг өдрийг бид сонгож авлаа л да. Энэ нь болохоор бас олон удаагийн шинжээ хийж 5 сарын 30 гэдэг өдрийг авлаа. Одоогийн байдлаар 10 орчим машин явна. Тэгэд үүнд бид нэг машин 4-5 хүний бүрэлдэхүүнтэй. Тэгэд иргэд нийт хөгжмөгийн зэмсгээ аваад явж гээд бас юм яаж магад аян замд чавхц тасрах вэ гэд чавхцаа одоо нөөцтэй бүх багц зэмсгүүдээ бүгдийг аваад хуц хундраа аваад ингээд 26-ны өглөө үүрээр ерөнхийдөө 9 цаг гээд бидний цуваа маань хуваалтай амьдрал төслөө. Бид хуваалтай аймгийн Алтай чуулгын өөдөн дээр ирэхэд тэнд бол хамгийн гайхалтай сюрпризыг бол бидэнд бол барьж гээ. Бидрийг бол маш хүндэтгсэн байна. Тэрний цаад том хүндэл нь Алтай ятх гэж бол бид ойлгосон. Тэгээд зохион байгуулалт бол үнэхээрээ манай уран бүтээлчдэд, манай Чүрэ клабынхад, Алтай амтлагийнханд зориулсан үнэхээр том онцгой том сюрприз байсан. Бид энэ хүлээ авалтанд ороод маш ихээр баярлсан. Бидний нэг сонирхолтой зүйл байгаа. Нийт бид нартай явж байгаа хүмүүс анх удаага Алтай ятх бугын ятгийг тоглож сурсан хүмүүс байгаа. Тэднэр тайз гэдэг зүйл бол маш хол. Тэд зэрэглээс үзэгчийн судлаас уран бүтээлийг харж баяждаг гэсэн бол одоо анх удаага бид нэр хөгжим тоглож тайзтай гарах гэж байгаа санаанд багтахгүй нэг тийм үйл явдал болно. Өөртөө бас энийг бол байнга илэрхийлж байгаа. Ингээд 27-ны өглөө 9 цагаас нээлтийн арга хэмжээнд тусгай арга хэмжээ. Энэ дээр Бавалтай аймгийн соёл урлагийн газрын дарга Цагаан Баатар нээж үхэлжсэн. Алтай чуулгын дарга Утган Баатар 10 минутын илтгэл тавьж байна. Энэ болохоор Говалтай аймагт Чүрээ чуулга байгуулагдсан түүхэн үйл явцын талаар түүний нийгэмд нөлөөлөх нөлөөллийн талаар илтгэл тавьж байсан. Монгол Өксаадны төлөөлөлд өвөр Монголын Алтай ятга тоглоож болсорлын ухааны доктор Сарангэрл Орос Албаны улсын Бүрээд Өксаадны төлөөлж Ариухан Будаев тэгээд Лариса гэх мэт ийм төлөөллүүдээс оролцсон. Миний би бас энэ Алтай ятгын үндсний талаар ингээд нээлтэн дээр үхэлж бас нээлтийн туслын зураг татуулж ерөнхийд энэ хүндлэлүүд маань түүний цаадад ирээдүйн хүүхд залуучуудад хэлж үлдэх ёстой үг өгөлбөр болгоно үндсэнтэй. Тийм гайхалтай гоё илтгэлүүд бол байлаа. Бусад оролцсон хүмүүсд бол маш их баярласан. Тэгээд бид 27-ны 5-27-ны орой 19 цагаас чөргөлгөн цагаан ялбаа гэж амжилттай сайхан боллоо. Оролцсон бүх хүмүүсд сэтгэлийн маш том өндөр хэмжээний таашаалыг авч энийг зохион байгуулагчид санаачилсан бидний зөв сэтгэл бол тэр шинжэнг аз жалгаа талхаж өөр хоорондоо үнэхээрийн гүнээ талхаж ийм сайхан үдшиг бол хамтдаа өнгөрөөсөн. Тэр тусмаа тайзандаа гараагүй энэ олон сайхан Чүрэг клубын эгч нар байна, бас дүүнэр бас байна. Тэдгээр үнэхээр гайхалтай гоё аз жаргалыг бол тайзандаа бидсэн. Ихэнх нь сэтгэлтэй нөлөөстэй энэ Алтай ятгаар наадад тэгээ буужсан. Миний одоо Алтай ятгыг дахин сэргээснээс хойш 14 жилийн хугацаанд хамгийн ихдсэн ялдаж хүлээжсэн зүйл бол олуулаа нийлээ тоглох. Бид нэг дээд тал нэг
ядчгийн нэг 40-50 дэ тоож үсэх юм сан гэж олон жилээр хөсч мөрөөдчихсэн, мөрөөд маань бийхэж алтай чуулгын тайлснаа бид 44-өлөө алтай ятгаараа алтай магтаалын хайллаа. Энэ бол хамгийн оргил, хамгийн гоё хэсэг байсан. Энэ мэдээж алтай ятгын тахилганд бид бас олоолоо очиж байгаа учраас тэнд химнэл нэмэх нэгдсэн нэг ойлголтыг үрдсэн байдлаар бэлтгэх шалгуур ийм чухал цаг үе дотор бид явж байгаасан. Тэгээд би Ховалтай аймгийн алтай чуулгын удирдлагуудад бол гүнээ талахснаа бол илэрхийлж байна. За тэгээд бид 28-ны өглөө Манхан сум руу цуваа хөдлөлөө. Тэгээд зам давж байхад нэг зүйл бодогдлоо. Ховалтай аймагт ирэх чөргөөлхөн цагаан аялгау бол жил бүр уламжлал байдлаар явагдах хэвээр бидний тахлах руу явах хэвээр үүд хаалга юм байна. Энэгээр бид Монгол Улс орны олон олон алтай ятах тоглоочдыг цуглуулах бас энэ дээр бид хамтарсан том бэлтгэл хийх хамгийн анхны үүд хаалга мэй алтай чуулган байна гэдэг ойлгосон. Тэгээд аян замда сэтгэл хангалуун хөдлөнө.